Та бүхэн зохиолч оршихын махчд гэх энэхүү зохиолыг бүтнээр нь худалдан авч сонсохыг хүсвэл зохиолч орших гэх өөрийнх нь хувийн Facebook пэйж руу холбогдно. Махчд зохиолын 1-р бүлэг нь нийт 12 хэсэгтэй бөгөөд 7 хоногт чихэ наа совг дээр 2 хэсэг 1 сар хагасын хугацаанд тавигдах болно. Уран зөгнөлт аимшгийн адал явдалт онц сонирхолтой махчд гэх зохиолд хүжирхийлэл цус нүж аллаг мэтийн зүйлс агуулсан тул ямиг хэдэмзгээр хүлээж авдаг жирэмсэн хөгшин настай болон 16 нас хүрээгүй хүүхэд сонсхийг хориглоно. Чихэна. The Red. Махчд. 1-р бүлэг. Харанхуйг эзэгнэхгүй. 5-р хэсэг. Анхны хайр. Хүн төрөлхтний мэдэрч чадах хамгийн авгай зүйл бол хайр. Зарим хүн аль мэдрэмжийг нь илүү их тийж байна. Тэр мэдрэмжил илүү хүчрэхэг байх ёстой гэж хэлж болох ч хүн хэнийг жинхнээсээ хайрлсан бол энэ чамд байгаа юм бүхнээс ч хамгийн чухал нь болж ховирдаг учраас л хүчтэй бас авгаа гэж нэрлэж байгаамаа. Хамгийн чухал нь чи түүнийхээ төлөө бүх айцсаа даван туулна. Тэгээд эцэс сүлд нь эрүүл ухаан аач бас. Өглөө боллоо. Нүдэн нээгээд л охин энэ эмсэглэв. Ховцоо өмсөж нүур амаа бодож байхдаа ч мөн цайны ширээний артч цайны ширээний нөгөө талд сууж байсан Анууга. Анхны дурлал иржээ дээ. Гэхдээ охин аманда байсан будаага цацхаад өхөв. Ээжэ, юу вэ? Яасан? Үнэн л хэлсэн биз дээ. Нэлээн өндөр бас хөөрхөн ч хөвгүүн бололтой байсан. Бас чиний тэр хөвгүүн рүү хараад гайхаж байсан төрх гэдэл. Ээж нь ч бас хизээ нэгэн цагт хин нэгэнд дурлаж байсаа. Одоохондоо тэр хөвгүүн ямар нэгэн аюулгүй цэвэрхэ. Гэхдээ үргэлжлүүлэн судалнаа. Охин тэр дороо ичиж уулаалаа. Ээжэ, эн чинь зүгээр л найз. Юу яриад байгаа юм бэ? Та? За, би хичээл рүүгээ явлаа. Ин хилээд охин цүнхээ аваад өндийхэд Анунгоо зөөлхнөр. Би чамаг яриаг минь таслах шалтак болгох гэж сургуульд явахыг чинь зөвшөөрөөгүй юм шүү. Гэхэд охин зогслоо. Ээж рүүгээ хар. Охин дуулгавартайгаар ээж рүүгээ хар ба. Харин ээж нь охиныгоо яг л эх хүний зөөлхнүүдээр хараад. Миний охин, хайр гэх зүйл чиний бүх мэдрэмжийг сохолно. Бүр магадгүй чамд тэгж сохорсон ч дээр юм шиг санагдана. Энэ мэдрэмж чамайг өөрийн удиртлаггүй болгоно. Чи зүв бурууг ялхаа байна. Ийм хүчрхэг зүйлийн аимшигтай тал нь энэ чамайг өхөлдч хүргэж болно. Эсвэл өвдөх сөхрүүлнэ. Хүчрхэг нэгнийг үгүй хийж чаддаг зүйл зоргоонд зүйл бол хайр. Бас мэдээж гайхалтай л та. Би чамайг хайрлаж болохгүй гэж хэлээгүй. Зүгээр л хайр гэх зүйл өөрийг чинь баллахыг битгий зөвшөөр гэж байна. Чи бол миний залхамжлагч. Ирээдүйн хатан чамд сурах зүйл өчнөө би. Тийм болохоор чиний хувь тавиланд саад болох юу ч би зөвшөөрөхгүй. Ойлгосон уу? Намайг ойлгосон уу? Ойлголоо ээжэ. Яг л батаах та хоёр тохиолдсон шиг болох юм байна. Гэхдээ Анунго цочх шиг боллоо. Тийм ээ. Яг тэр бит хоёр шиг. Бүх зүйл эхлэхэд яагаад чим би түүний хэн байж болох тухай бодохыг ч үсэггүй. Харин хэн гэдгийг нь олж мэдэх үед бүх зүйл оройтсон. Хэрвээ түүний зориг биелсэн бол нууцлын хуулийг алдагдуулсан тухай гурвалжин цаазаар авах байлаа. Өөрийн гараар түүний зүрхийг суглах эсвэл түүнд зүрхээ суглуулах хоёрын аль нэгийг хийхээс өөр аргагүй болохоос өмнө заавал амжиж нүдэ нэгэрээ. Хамгийн гол нь ээжийнхээ чамд үргэлж хүсдэг зүйлийг чи мэдж байгаа биз дээ. Мэднэ. Амьдрал тохиолдох юунд ч ялагдашгүй нэгэн байх. Хүчрхэг өөрийн хов тавиланга өөрөө бүтээж чадахгүй хүчрхэг нэгэн байхыг мэдж байгаа бол болоо доо. За, явда. Цагийг зугаатай өнгөрүүлээр гэж хэлэд үлдлээ. Сархагт үнийг гарч явсны дараа Анунго бодол хийсээр үлдэж. Үгүй. Би охиноороо энэ сонголтыг хийлгэж болохгүй. Би түүний өмнөөс хийх ёстой. Тэр хөвгүн миний охинд
ямар нэг гай тархаас өмнө үхэх ёстой. Хичээл оржээ. Ангид хүүхдүүд шуугилдан нэг нэгтэйгээ элдвийн хов базаж утсаараа Facebook ухах, зураг авах, ML PUBG тоглох зэргээр багшийг хүлээнгээ цаг нөхцөн. Багш ч орж ирлээ. Тэгтэл хүүхдүүд бүгд чив чимээгүй болчихов. Учир нь багшийн араас өнөөх барилгын дээвэр дээр сурхаг тунтай таарлддаг лусын дагин шиг хөвгүүн орж ирсэн юм. Багш: "За хүүхдүүд ээ, танилцгаа. Өнөөдөрс эхлэн танаа ангид шилжиж ирж байгаа сурагч" гээд хөвгүүнд хандан "өөрийгөө танилцуулаарай" гэлээ. Хөвгүүнч сэргэлэн хоолойгоор өөртөө итгэлтэй гэгчнэ. "Сайн байцгаана уу? Намайг эрхэм хүслэн гэдэг. Эрхмээ гэж дуудаж болно. Ангийн хамт олонтойгоо эвтэн найртайгаар эрдэн боловсрал эзэмшихийг хүсэж байна. Та бүгдтэй найзлахтаа баяртай байх болно" гээд хөвгүн шууд сорхагтун охин руу нүд ирмэв. Ангийн хүүхдүүд ч хөвгүүний энэ үйлдэлд гайхаж бүгд охин руу ширтлээ. Сорхагтун ч өөрийн эрхгүй дуу алдваа "Өө, зөлөг" гэж. Багш ч хэсэг гайхаж байснаа хоолоогоо засаад "За за, эрхмээ миний хүү нэг суудал олоод суучих, хичээлээ эхлүүлье" гэхэд эрхмээ: "Багшаа, би сорхагтууны хажууд сууж болох уу?" гэж асуув. Багш ч гайхан: "Юу? Яагаад? Хажууд нь өөр хүүхэд суудаг шүү дээ. Сул газар зөндөө байна" гэвэл хөвгүүн өнөөхөл дулаахан нүүр инээмсэглэлээр охин руу инегээд: "Яагаад гэвэл сорхогтун бол миний саяхан танилцсан найз минь юм л да. Гэхдээ магадгүй тэр миний итгэж болох цор ганц жинхэнэ найз минь байх. Бас тэр л мдээгүй болохоос энэ охин миний эртнийч найз. Ирээн цамцнаасаа салдаггүй жаахан хүүхэд байхад минь намайг аварсан. Амиг минь. Тэр үед бас найз маань өөрөө ч жаахан охин байсан. Тэр хэнэгний хүчээр болгохыг хүссэн тэр хэн нэгнээс нь илүү" гэвэл охин бүр алмарч өрхөв. "Чи тэр өдрийн эрен цамцтай хүүхэд юм уу?" гэвэл хөвгүүн харин түүний зүг итгэлтэй гэгч нь алхаж очоод: "Удаан уулзсангүй шүү. Ганцхан шүн байсан ч энэ сонсогдож байгаагаас хамаагүй удаан байлаа. Бас би тэр өдрөөс хойш ахиж тэр эрен цамцыг өмсөөгүй. Чиний үнэрийг арилчихна гэж айгаад зүрхлээгүй юм. Чиний бэлгэлсэн амар би амьдрсан шиг амьдарч байгаа. Бас би түүнд хайртай" хэмээн охины зүрхийг догтлоллаа. Ингээд тэд үерхэж эхэлжээ. Тэдний үерхэл эгэлжирийн өсвөр насны хүүхдүүдийн үерхэл шиг энгийн бөгөөд аз жаргалтай байв. Хөвгүүн өглөө бүр охиныг гэрээс нь авч орой бүр гэрт нь хүргэж өгөх бөгөөд яг л энгийн хосууд шиг кино үзэж, кофе шопт сууж, гадуур алхах мэтэр өдрийг өнгөрөв. Гэвч энэ бүхэн охины хувьд энгийн зүйл биш байлаа. Учир нь тэр өдөр бүр инээмсэглдэг болжээ. Өөрийгөө аимшигт хүний махаар хоолддог махчин гэдгээ мэдснээс хойш хамгийн анхных нь инээд. Сарын дараа гэвч тэр бүх аз жаргалыг мэдрэх тусам охин өөр нэг зовлон давтах болж, тэгээд энэ өдөр үүнийг эцлэхэр шийдвэ. Тэд хоёул туул голын ойролцоох моддын дунд зэрэгцэн суув. Хөвгүүн: "Чимээгүй газар гэхээр энд байна гэж бодсонгүй шүү" гэвэл охин: "Миний хувьд юу ч чимээгүй бишээ. Гэхдээ энэ газар надад нам гүмийг мэдрүүлж чаддаг. Бас чамд үннийг харуулхад эндэх яг тохирно" гэлээ. "Юу үнэн?" охин түүн рүү хараад: "Чи надтай хинээс ч илүү дотнд байхыг хүсэж байгаа тийм үү?" гэвэл хөвгүн: "Энэ олон жилийн дараа би чамайг олж харсаа. Бас энэ хугацаанд би чамайг хизээч мартаагүй. Хаан юу хийж явдаг болдоо" гэж үргэлж бодсоор ирсэн. "Чи бид хоёрын дунд дотн гэхээс ч илүү зүйл байх ёстой" гэлээ. "Тийм үү? Тэгвэл энэ зүйлийн дараач гэсэн тийм байгаасаа гэж найдаа" гээд охин нүдэ анилаа. Тэгэд үргэлж л дотроос нь оволзож байсан тэр нэг мэдрэмжээ өчүүхэн цохолгов. Тэгтэл охины зүг ширтэж байсан хөвгүүний царай хувхаа цайчхал. Бүр хацар нүүр нь тэр чигтээ цосгүй болсон мэт цайж, ямар ч гэрэлгүй нүд охины зүг ширтэж байв. Учир нь охины дотор оршдог тэр харанхуй өчүүхэл цуху мөгцөө
охныг аимшигтай хөх царайтай ясан хэдрэг болсон бийтэй хідэн тийш ар заасан соёо шүлтнүүд хутга шиг хурцлагдсан хумснууд аимшигтай сэгсээсэн үс бүхий ад тийрэн болон ховргсан байна. Ад тийрэн болсон охин аимшигтайгаар гэрэлдсэн хурцнуудээр хөвгүүний нүд рүү харж байгаад ойртоход эрхмээ өөрийн эрхгүй амьсгаад нь чичирч арагш гараа тулан ухрав. Охин инээмцэглэн ад чөтгөрийн хоолойгоор хайч байна уу эрхмээ гэснээ биеийн дээрээс нь доош нэгэн ажснаа. Тийм ээ. Чи айж бай. Айх ёстой. Бүр үхтлээ айчихч. Гээд улам ойртоод нүдэнд нь толлаа. Зөрхний цохилт ч сонсогдож байна. Бас чиний нүд гэж хэлснээр сорхогтон өөрийн ад тэрэнгийн хурд хүчээр хөвгүүний ингэр замнаас нь дээш сарвалзуулан өргөх нь тэрэ. Хөвгүүн охны гарыг яаж ч чадахгүй агаарт тийчихнэ. Бас чиний нүдэнд айцсаас өөр зөөл бай. Үзэн яталт. Жэнхэн үзэн яталт. Алах хүслээр дөөрэн үзэн яталт. Яг одоо чи намайг алахыг хүсэж байна тийм үү? Тэгэхээр намайг анхнаасаа юу болохыг мэддэг байсан гэсэн үг байх. Тэгээд л тэр өдөр чамд өөрийгөө махчин гэдгээ хэлэхэд чи гайхаагүй юм бэ? Миний таамагласнаар чамд махчаттай холбоотой дурсамж бий. Бас тэрийг яг одоо хуваалцсан чинь дээр. Үгүй бол би яг одоо чамайг хэдэн хэсэг тасар татах болно шүү. Хөвгүү нэрэл үхтлээ ажихсан байгаач харцнаас нь мөсөн гол шиг хүйтэн үзэн ядалт мэдрэгдэж байна. Дэмэ. Би укаса та нарын тухай мэддэг байсан юм. Махчид үнэхээр жигнээс оршин тогтнодог гэдгийг би мэддэг. Гэхдээ үргэлжлүүлж ярихын тулд би ийм байдалтай баймааргүй байна. Гэв. Сархагт уунч түүнийг тавилаа. Харин хөвгүүн түүний нүд рүү харж байгаад. Тэд бүр эцэг их хоёрыг мань хөвсгөлийн тайгтах өөрийнхөө модон байшинд өргөтж аваачаад нүдэнд ирмэн алчихсан. Би одоо ч ээжийн дүрд хувилчихад газар хөвтөх аав юм цогцсноос цусыг нь ууж байсан тэр туула шиг аратанг мартахгүй. Бас ихчтэй минь барьж идэхийн тулд шүүгэнээс цуурч орилж хашигчж байсан тэр аратанг. Яг л чам шиг харагддаг ад тэрэг. Тэд хоёулаа байсан. Нэг нь аимшигтай том туула. Тэр бол зүгээр л аратан. Нөгөө нь бол илүү ухаантай, илүү хүчрэхэг, бүр нэртэй гэж. Бас би тэр нэрийг нь хизэж мартахгүй. Мартаж чадахгүй болохоор би чамайг махчин мөн байсан гэдгийг эрээн цамцтай хүүхэд байхдаа л ойлгосон. Тоглоомын талбай дээр тоглож байхад чиний бусад хүүхдүүд рүү хардаг нүд заримдаа яг л гонди над руу харсан харц шиг болчихсон байдаг байсан. Тэгсэн ч тэр өдөр намайг махчин гэдгийг мэдсээр байж чам руу ойртсон. Учир нь тэр махчин нь чи байсан болохоор. Гонд туула хоёр надад аимшигтай зүйл хийсэн. Тийм учраас чиний энэ төрхийг би үзэн ядахгүй байж чадахгүй. Энэ үзэн ядалт. Махчдыг үзэн ядах энэ үзэн ядалт бол миний хизээч зүгтэж чадахгүй тэр зүйл маань. Энэ үзэн ядалт бол миний дотор оршдог тэр харанхуй зүйл. Энэ үзэн ядалт намайг миний эргэн тойрны гимгүй хүмүүс гэмтэж зүрх сэтгэл нь шархалж бүр үхэхч шалтгаан нь болตก. Миний дотроос хизээч ярилахгүй энэ үзэн ядалтаас болж би миний оршил энэ орчлон ертөнцид ялангуяа надтай ойр байгаа хүмүүст маань зөвхөн гайл болно. Химэн яриагаа дуусгав. Хөвгүүн ийн ярьж байхдаа нүднээсээ хорслын нулимс унагна. Харин сорхагтун өнөөх аимшиг төрхөөсөө гараа ингээл нэг охин болж ховрв. Хөвгүүн үргэлжлүүлв. Харин би тэр өдөр үрчлэгдсэн айлдаа ганцаард нь шаналж махчтаас болж эргэж хизээж энгийн хүн болоогүй амьдралдаа гутарч өгөхээр шийдэж барилгын орой дээрээс үсрэх гэж байхад яагаад ч юм яг л ид шид шиг чи хүрэл ирсэн. Яг л тэр өдрийн шиг гинэтхэн гарч ирээд намайг аварсан. Гэлээ. Үгүй дээ. Чи намайг аварсан шүү дээ. Ямартай ч тэр барилгын дээвэр дээр чамаг ахин ганцхан удаа олж хараатал чиний махчин аратан байх эсэх надад огтхонч хамаагүй болчихсон. Сорхогт үний тэр хөвгүүн рүү харах харца тис өөр болоод явчихв. Гэсэн ч би мангас хэвэрээ. Үүнээс би хизээч зүгтэж чадахгүй. Харин чи алуурчинтай, араатантай хамт байж чадах уу?
намайг энэ ертөнцид амьдрдгийг мэдэх үү? Ийг хэлэхэд охины дурсамж өөрийн ирэхгүй нэгэн зүг эргэлээ. Хэдэн жилийн өмнө буюу охиныг дөнгөж харанхуй өрөөнөөс гарч ирсний дараа сурхаах тун охин Педро хоёр нэгэн том танхимд дугуй ширээний хоёр талд сууна. Танхим яг л боловсроход зориулагдсан. Орчин үеийн компьютер болон номын сантаа байх ба хоёр хүмүүн бусын өнгөөр гялалзах нүднүүд нэгийгээ учиргүй санжин ажиглаж байх нь үнэхээр чихүүдэс төрүүлж нуруу хүйт даалгана. Танхимын хаалгыг онгойлгон зөөгчд тед нарт цартай стейкнүүд авчирч өгөөд гарцгаалаа. Охин нэг л үнэрлээд, "Энэ хүний мах байна тийм үү?" хэмээн таньлаа. "Педро, тийм ээ. Нялх хүүхдийн мах. Өнөө орой бол таны бид нартай нэгдсэний баяр шүү дээ. Онцгой амттан хэрэгтэй. Мөн гүнжтэн та тэр харанхуй өрөөнд дотор нилэн хүчээ барсан. Тамир тэнхээгч нөхөх ёстой шүү дээ. Над руу битгий ингэж харалдаа гүнжтэн минь. Энэ үржүүлгийн газраас ирсэн хүүхэд. Тэртээ тэргүй идүүлэх хов тавилантай. Бас онцгой тохиолдол биш бол бид үржүүлгээсээ дор хаяж 16-аас 30 орчим насны эрэгтэй эмэгтэйчүүдийг л нэдалгаанд оруулдаг. Гурвалжингаас тавьж өгсөн хуулийн заалт гихүүтэй. Гэхдээ таны хувьд өнгөрсөн нэг жил жинхэнэ тамлал байсан. Тэгтэл урд ч нөх хүнд бэлтгэл хүлээж байна. Та хүч чадал орох ёстой." Химэн ярьж байхад охин түүн рүү гайхан харсаар л байлаа. "Аа. Ингэхэд ер нь хатанд нь танда юу ч яриагүй юм байна тийм үү? Хэлсэн зүйлсээс минь юу ч ойлгосон шинжгүй байх чинь." Сорхоох тун охины харц дөнгөж 10 гаруйхан настай охины харц гэхэд их л уур хилэнтэй бас сөрлөг харагдаж байлаа. "Яриагаа өргөжлүүлдэ Педро." "Ойлголоо гүнжтэн минь." Гэж хэлээд Педро нэгэн жижигхэн товчлуур дээр дарах үед танхимын хойд зүгт байх асар том дэлгэц нээгдэж нэгэн ижилхэн өнгийн ховц сүмдсэн энгэр дээрээ дугаар тэмдэгтэй эрэгтэй эмэгтэй хүүхэд бас эдэр насны хүмүүс нэгэн том модон байшингийн урд хөгжилтэн буйг харуулва. Байшин өөрөө Монголын хязгааргүй хээр талд байх бөгөөд тэд хоорондоо тоглож зарим нь хос хосоороо цагийг өнгөрөөж ганц нэгэн ном уншиж байна. Мөн тэд хамтдаа сэрж, хамтдаа хооллож, хамтдаа орондоо орцгоох ажээ. Үржүүлэг бол фермэл гэсэн үг. Гаха тахиа хоньнуудийнх нь оронд хүмүүсэл байдаг болохоос биш. Байршил нь хотоос 200 км-т байрладаг. Тэнд амьдардаг хүмүүс тэр фермд л төрсөн. Гэхдээ 16 юм уу? Азтай бол 30 хүртлээр үржүүлгийн байгууламж дотор үнэхээр жаргалтай амьдардаг шүү. Тэглэж хүмүүс тэртээ тэргүй л өгдөг шүү дээ. Ийм хэлэд Педро сорхоог түүнээс хариу хүлээсэн ч охин юу ч дуугарсангүй. "Жилийн өмнө таны харсан тэр хүмүүс бол үржүүлэгт байх хугацаанд гүйцээд мах нидалгааны газар очсон хэдэн юм. Жилд ердөө 4 удаа л ингэж нидалгаа хийхээр гардаг. Үржүүлгийн гол зорилго нь бол бид байнга хүн хулгайлаад байж болохгүй идэл байгаа юм. Яах вэ? Хаяа ан хийж сэтгэлээ сэргэх хэрэгтэй болдог ч гэсэн. Ан хийхгүй байна гэдэг эд сексийн идэвхтэй насандаа ямар ч эмэгтэйд ойртохгүй байхтай адил. Ан хийх, хүний махаар хооллох, алах зэрэг зүйлс яг энэ шиг бидний дотор оршиж байдаг юм аа. Хачим, хүмүүст харагддаггүй гэж үү? Энэ байшин яаж ч бодсон хүмүүсийн анхаарлыг татах учиртай та. Ер нь яагаад хүн төрлөختөн бид нар шиг амьдын оршлыг ерөөсөө барин тавин нотолч чаддаггүй юм?" Охныг ин асуухад Педро түүн рүү хэсэг ширтэж байснаа ин үг үлвэн. "Учир нь махчид болон хүмүүн төрөлтнүүд бид хамтдаа энэ нууцыг энэ ертөнциос нуудаг учраас л тэр. Махчид болон хүнээс өөр ер бусын хүмүүн бусын оршихуунууд тэр бум тэр бумаар тоологдох хүн төрлөختний бөөрөнд наалдаж амьдардаг өрөвдөлтөө амтс төдийх л юм да. Бид ч хүний нүдэнд өртгөөргүй цөөхөл. Энэ дэлхий дээрх гурвалжинд бүртгэлтэй. Эсвэл хууль бус гээд янз бүрийн ер бусын оршихуунуудын тоог гаргавал ердөө сая орчим тоонд л хүрдэг. Хүн төрлөختөн өсч үржихэд бид даган өсч гүржнэ.
Тэд цөөрвөл бид дагаад байх ёстой тоо хэмжээндээ хүртэл цөөрнө. Мянган хүн тутамд нэгээс хэтэрч болохгүй. Яагаад гэвэл гурвалж нь биднийг барьж байдаг. Тэгэд бидний оршлыг нууцлахын тулд бүхнийг хийдэг. Жишээ нь энэ хүний ферм бол гурвалжингийн зөвшөөрөлтэй газар. Эргэн тойрныг нь үл үзэгдүүлэгч энерги бүрхүүлэр бүрхсэн. Энэ технологи энэ газрыг үл үзэгдүүлээд зогсохгүй. Ерөөсөө огт байхгүй юм шиг болгож чадна. Энэ бол бас энд байгаа бүхэн гурвалжингийн технологи. Петрог ийн хэлэх үед тэр дэлгэц дээр гарах хүний фермийн ойролцоо нэгэн морь унсан малчин явж өнгөрөх бүгөөд тэнд байгаа байшин болон хүмүүсийг харж чадахгүй байгаад зогсохгүй. Бүр юу ч байхгүй юм шиг байшин молон сандал дээр сууж байсан нэгэн өвгөнийг яг л юу ч байхгүй юм шиг яг л сүнс шиг нэвт гараад явчихын тэрээ. Ямар хараал идмэр нь вэ? Ер нь хараал идсэн гурвалжин яг юу юм бэ? Гэхдээ Петро нэгэнтэй энэ эмцгэлсэн. Хамгийн хөвгөлтэй бас хариулах боломжгүй асуулт. Гурвалжин гэж яг юу болох талаар би ч бүрэн дүүрэн мэдэхгүй. Миний сайн мэдэх зүйл гэвэл тэдэл энэ дэлхийн ертөнцийг жинхнээсээ захирдаг. Энэ гариг дээр амьдрах оршихуй бүрийн ховь тавиланг шийдвэрлэх хүчтэй. Хүн төрөлтнүүдийн ч тэр, махч дээнч тэр, ад чөтгөрүүд ба бурхт дээнч тэр. Тэд бүгдийнх нь ховь тавиланг захирах болно. Та subscribe дарж манай сувгийг дэмжээрэй. Мөн хонхон дээр дарснаар дараагийн бичлэг ороход танд мэдэгдэх болно. Баярлалаа.